За, хай. За, би саяхан Temu-гээс ийм Instax захиалсан ахгүй юу? Тэгээ бүгдээрээ хамтдаа unboxing харцгаая. Онгойлгосон чи ийм юм барьж байна. Ийм зургнуудаа хадгалдаг ийм гэр байна. Одоо book гэсэн юмэр юм уу? Хараа, ийм альбом шиг заяа. Тэгээ авсан зургнуудаа ингээд одоо альбом шиг ингээд хийгээ явах юм байна. Энэ ямар хөөрхөн. Э, энэ юу вэ? Энэ стикер дээр чинь харж байна уу? Гаднахын ингээд наадаг, наалтай. Гаднахтай наадаг. Дотор нь амар олон юм байна. Жааз энэ. Хатаа. Гурван өнгийн юм жааз байна. Энэ нөгөө хальснах шиг байна. За, энэ болохоор Instax камерны гэр нь байна, харж байна уу? Дотор юм те. Камерныхаа хоёр ленз. Энэ нүг Instax надад камер байдаг болохоор би зөвхөн ийм гэрүүдэн захиалсан хгүй юу. Надад бол энэ амар таалагдлаа. Амар олон юмтайгаа ирж байна. Бүх одоо хэрэглэгдэхүүн нь ингээ багтцсан. Вау. За, та нарын эдгээр бэлгнүүдийг авахыг хүсэх юм бол Temu application руу ороод хайлт хэсэг дээр энэ дээр гарч байгаа кодыг оруулаад үнэгүй бэлэг авах боломжтой шүү. Тэгээ та бүхэн яраарай. Баярлалаа.